What's good, guys? We are heading to Stress down хязгааргүй down чихэн well dirty sound хэдэн мянган pound you be stressed out доошоо хязгааргүй down чихэн well dirty sound чихэн хэдэн мянган pound надад хип хоп. Hello, hello. Ямар аймар хар харсаг хүн бэ? Хар саарал шиг өрөө мөрөөнд хар мар шээсэн. Өмсөн юм хар мар наацсан. За байцгаана guys, хэдүүлээ YouTube дээр ерөөсөө ойрд уулзаагүй юм байна. Би Хятад явж ирснээсээ хойш ерөөсөө YouTube аймар орхигдуулсан хаячихсан байсан. Тэгээд та нар яг миний амьдрал юу болоод байгаа, яаж байгаа, хийж байгааг ерөөсөө мэдэхгүй байгаад байгаа. Тэгээд мэдмээр байгаа хүмүүст хандж хэлэхэд би Instagram дээр аймар идэвхтэй байгаа шүү. Тэгээд энэ дээр гарч байгаа миний Instagram-ыг дагаад reels үзээд, story үзээд ер нь юу болоод байгааг мэдээрэй. Би Instagram дээр reel хийж байгаа, story хийж байгаа, нэлээн юм хийж байгаа. За тэгээд life update ямар ч тач нэг том өөрчлөлтүүдийн нэг бол би шивээстэй болсон. New tattoo. Yes, this shit is big but fire, bro. Тэгээд яг одоо би компьютергүй байгаа. Компьютероо зарчихсан байгаа. Тэгээд нэг мөсөн гоё компьютер авъя гэж бодоод ерөнхийдөө жоохон азнаад хүлээгээд байж гин. Тэгээд компьютергүй болчихсон болохоор бас stream бичлэгнүүдээ тасалдуулаад байгаа шүү гэж ойлгоорой. Тэрийг бас ойлгоорой. Тэгээд хятад явж ирснээс хойш нэлээн жин нэмсэн. Тэгээд аймар таргалцсан байгаа. So we gotta lock in before 100 тэгээ summer. Well, we still got the gains though. Тэгээд ойрд яг юу хийгээд яваад байгаа вэ гэхээр ямар ч хичээлтэй явж байгаа. Мэдээж obvious. Өөрийнхөө гэсэн вебсайт бизнесийг хөгжүүлээд явж байгаа. Дуугаа бас давхар хийж байгаа. Нэг ийм хэт юм хийгээ явж байна. Тэгээд энэ хэдийн ингээд аль нэгэнд нь анхаарлаа хандуулчингуут YouTube нь угаасаа орхигдох нь хууль болоод байгаа юм л даа. Тэгээд яг би та нарт ийм IRL контентууд хүргээд явж байж болно. Тэгэхдээ надад ямар ч санаа алга байна. Тийм учраас та нар ямар бичлэг үзмээр байгаагаа коммент хэсэг дээр бичээд үлдээцгээгээсэй гэж хүсэж байна. Комгүй болчихсон байгаа гэсэн нэг юм Mac Mini-тэй суугаад байгаа ямар ч тач Mac дээр ажиллаад байгаа. Гэрээсээ бол тэг яг ажил дээр угаасаа Windows com-тэй байдаг болохоор ажлаа бас хийчихнэ давхар. Тэгээд би бас нээрээ дуу хийдэг, дуугаа бас хийж байгаа. Намайг ер нь дуу хийдгийг мэддэг хүн байна уу? Тэгээ энэ 101 EP цацаж үзэх гээд ямар ч тач нэг хэдэн дуу хийгээд явж байгаа. Би дуугаа сонсоолох юм бол одоо сонсгоё за юу. Sneak peek check check check. Real talk. Чамгүй болж чадахгүй мэн гэж зүрх харагдаа. Oh, downtown. За ямар ч тэгээд иймэрхүү дуунуудаа хийгээд явж байгаа. Тэгээд 100 гэхэд бол нэг 6 7 дуу цэрэг цацчих байх гэж бодож байна. Тэгэхээр бас миний дууны channel-тай ойрхон байгаарай. Ер нь л зүгээр миний Instagram-тай айгу ойрхон байцгаагаарай за юу guys. Би Instagram дээр айгу их хийж байгаа. За тэгээд би ямар ч мэргэжлийнхээ дагуу өөрийнхөө гэсэн вебсайтыг үүсгээд хүмүүст хүргээд тэгээд энийгээ бас бизнес болгоод явж байгаа. Тэгээд энэ дээрээ бас нэлээн цаг зарцуулж байгаа. Миний хөгжүүлсэн вебсайт руу яаж орох юм бэ гэхлээр ямар ч утасныхаа браузер Safari ч байд юм уу, Chrome ч байд юм уу, юун дээрээ ч хамаагүй миний web.com гэж бичээд орно. Энэ дээр болохоор яг хүмүүс рүү явуулж болох мэндчилгээнүүд хийж болно гэсэн үг. Энэ дээр айгүй хөөрхөн мэндчилгээнүүд байгаа. Бүгд миний хийсэн мэндчилгээнүүд. За одоо энэ дээр чинь ингээд цэцэг мэцэг ургуулаад харж байгаарай та нар. Ваа. Тэгээ одоо энэ цэцгийнхээ өнгийг сольж болох нь байна. Нэг ингээд дулаан болгочих, нэг цэнхэр болгочих. Тэгээ энэ дээр зураг оруулж болно. За энэ дээр ингээд нэг зургаа сонгоод оруулангуут зураг нь ороод ирж байгаа юм. Тэгээд энэ дээрээ гарчиг марчиг өгч болно тий. Хайртай шүү, санаж байгаа шүү. Тэнгуү та нар өөрийнхөө явуулах гэж байгаа хүний зургийг ерөнхийдөө энэ дээр нь оруулаад хийж болно гэсэн үг. За тэгээ энэ дээр нь бас доор нь юм текст мекст байх жишээ нь эдрийг нь бүгдийг нь өөрчилж болно. Энэ дээр гоё юм захиа бичиж болно бас. За тэгээд нийтлэх гээд дарангуут төлбөр төлөх хэсэг гараад ирнэ за юу. А энэ вебсайтынхаа нэр дээр болохоор та нар дээр зүгээр хадгалагдах нэр гэсэн үг. Энэ дээр одоо юу гэдэг чинь зүгээр хайртай хүн тэгээд энэ дээрээ яг зүгээр яг линк чинь ямар харагдах вэ гэдгийг энэ дээр сольж болно. Оо ямар олон хүн ингэ хийсэн бэ. За ямар ч тач ингээд линкнийхээ юу бичээд төлбөрөө төлнө. За яг би угаасаа энийг админ болохоор төлбөр төлөхгүй шууд нийтлэгдчихнэ. За энэ дээр ингээд шууд нийтлэгдээд гараад ирэнгуут шууд ийм QR код үүсчихэж байгаа. Энэ QR кодыг уншуулах юм бол энэ миний вебийн сайт руу шууд орох боломжтой. Тэгээ вебсайтаа үзэх гээд дарангуут саяны миний шууд энэ вебсайт гараад ирнэ. Тэнгуут та нар сая хайртай хүн лүүгээ ч юм уу явуулах гэж байгаа хүн лүүгээ саяны линк эсвэл QR-ын код энэ чатаараа явуулангуут тэр хүн чинь дараад оронгуут шууд ийм юм угтна гэсэн үг байхгүй юу? Тэгээ энэ дээр ингээд цэцэг мэцгийг ургуулж болно. Саяны хэдүүлгийнх нь өөрчилсөн цэцэгний өнгө мөнгө ингээд гараад ирж байгаа юм. Тэгээ энэ дээр хөөрхөн бичсэн захиа махиа ингээд гараад ирж болно гэсэн үг. Тэгээ энэ хөгжмийн хайрцаг гээд дээр үед байдаг байсан их шигт хайрцгийг би дуурайж хийсэн. Тэгээ энэ дээр болохоор яг гэхээр дуугаа бичиж болно бүр. Сайн байна уу? Сайн байна уу? Би чамайг санаж байгаа сайн байна уу? Би чамайг санаж байгаа шүү. За ямар ч ба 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 ба. За нэг юм текст ороод ирэнгүүт энийг болохоор энийг нь эргүүлэхгүй зөвхөн тоглогдно. Сайн байна уу? Сайн байна уу? Би чамайг санаж байгаа сайн байна уу? Би чамайг санаж байгаа шүү. За ямар ч ба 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 ба. За ингээ хоёр зураг ороод ирж байгаа. Энэ хоёр зургаа устгах уу байна уу? Дахиад шинээр нэмнэ үү? Өөрсдөө хийж болно. За тэгээ саяны оруулсан текст нь энд байгаа. Нийтлэх гэж дараа санийхтай адилхан юмнуудаа хийгээд хайртай хүн лүүгээ эсвэл явуулах гэж байгаа хүн лүүгээ явуулангуут л ийм хөөрхөн юм угтана за юу. Тэгээд яг чиний хүлээж авсан хүн чинь энийг нь зөвхөн тоглуулж ээж чиний дуу хоолой эсвэл оруулсан MP3 файлыг чинь сонсох боломжтой гэсэн үг. Сайн байна уу? Сайн байна уу? Тэгээд ингээд зураг нь эргэнгээ ингээд voice нь явна гэсэн үг байхгүй яг нөгөө нэг дээр үед байдаг байсан их шиг тарьцаг юм шиг тий. Ийм вебсайт ганцаараа хөгжүүлээд бүгдийг нь өөрөө авч явж байгаа болохоор айгүй завгүй байгаа ер нь. Гэхдээ би энэтэй холбоотой бас YouTube дээрээ бичлэгнүүд оруулаад явна, хөгжүүлэлтийн видео мэдээ ч юм уу тий яаж яг хийгдэж байгаа процессыг харуулад явж болно. Тэгэхээр та нар яг одоо miniweb.com гэж ороод өөрийнхөө хүссэн загварыг сонгоод хайртай хүндээ явуулах мэндчилгээг хийгээрэй гэж хүсэж байна. Би ямар ч айгүй олон хүнийг найз охинтой болгож өгсөн, найз залуутай болгож өгсөн, краш руугаа краштай нь үерхүүлж өгсөн ийм хөөрхөн веб зохиосон хүн байна. Одоо тэгээ жимэргүй гарах гэж байгаа юм чи одоо. Look at this shit. So much уураг man. Би ерөөсөө энэ сараас анх удаа уураг ууж эхэлж байгаа. Өмнө нь ерөөсөө ийм supplement уудаггүй байсан. Гэхдээ I need хэрэгтэй гэж бодсон. За ингээд жимнийхээ дасгалынхаа дараа шууд уух уургаа бэлтжиж байгаа. Тэнгууд энэ усны шейкер руугаа look at this. Creatine бас ууж эхэлсэн. Creatine is actually so good за юу. Гэхдээ өдөрт 5 яг энэ халбагаараа л уухгүй бол өдрийнхөө нормоор л уухгүй бол ерхэд айгүй аюултай. Миний гар мар аймар болчихсон юм байна. Сонсч нь газтай ундаа. Yeah, this shit so good. Амт нь бол үнэхээр гоё юм байлаа. Тэгээ би турж байгаа болохоор шууд устай уугаад байгаа бүгдийг нь. It's just medical. Өнөөдөр нэрээ би 7:40-оос уг нь хичээлтэй байсан байхгүй юу? Тэгээд очсон чинь хичээл орохгүй байсан байлээ. Би тэрийг нь мартаад очоод за юу. Гэхдээ бас над шиг нэг хоёр гай сууж байгаа юм бас. Надтай адилхан бас хичээл орохгүй байсныг нь мэдэхгүй. Наа нүс гэзэг мэзэгч бүр утгаалцсан биш. Ирээд усанд оръё доо. Машиндаа суусан. Би одоо машиндаа угаалгад өгчөөд тэгээд угаалгаа хийж явах хооронд нь гэлс жим рүүгээ явчаад тэгээд дуудахаар нь ирээд машинаа буцаагаад авчмаар байна. Тэгээд яг энэ угаалга уг нь хэдхэн метрийн цаана байдгийн тэгээд хүн багатай байна уу үгүй байна уу? Ямар ч тач очиж хараадах юм. Гэхдээ энд хөдөлчүүл яг зогсоолоо алдах гээд юм яах вэ хэцүү вэ те. За байгаасай л гэж найдъя да. За уг нь угаалгын газар очиод машинаа угаалгаж явах хооронд нь жим рүүгээ явчаад ирье гэсэн чи үгүй энэ одоо бүтэн угаалга нэг цагийн болно. Чи бол 3 цаг болно. Тэгэхээр бид нар ингээд үйлчлүүлэгчээ алдах болно. Чи тэгэхээр эндээ зүгээр суугаа хүлээж ээ гээд бүр хэрүүл хийсээр байгаа. Тэгэхээр би за хүлээж ээ гээд өглөө юм идэж гараагүй байсан учраас дээд талын 3 давхарт нь гараад машинаа угаалгаж дуусахыг хүлээж явахдаа хоол идэж байгаа маа. Ямар их бэ. Улаанбаатар түр охидод түр нам бай. Энэ удаа би захил мэдээ чинь тас компани. Хэд өндөр тос төлгөн бас дог бие. Тэд амьсгалдаг хотоор хөглөрсөн олж ивэ. Тэр минь авч хэд харж. За hello guys. Жимнээс орж ирчээд гэртээ ирээд усанд газ орчлоо. Би тэгээ сая жимнээс гараа явчихсан чинь замд street food гээд юм хөөрхөн ээж охин хоёр зарж байсан. Тэгээ би догбуги авсан 7000-аар. Энэ бүр аймар хөөрхөн надад бүр аймар их хийж өгсөн за юу бүр. Бүр дүг дүүрэн догбуги за юу. Look at this. So worth it үе. Yeah. Crazy, crazy, crazy shit, guys, crazy shit. Энэ болохоор тунааны салад байгаа. Гэртээ тавьсан байсан. Тунааны салад нэмж гулсаад тэгээ ерөнхийдөө болчихж байгаа маа уургаа ууцсан. Yeah. Гараад нэг офис дээр очиж дэлгэцний хөл авах хэрэгтэй. What's good, guys? We are heading to Monitor arm авах офис. My fit check. So what's good, guys? Things got real busy. Things got really busy, bro. Би яг энэ машин сууж байхдаа хамгийн сүүлийн дүрс авсан байхаа. Тэгээд ямар ч тач офис орж нөгөө юугаа авсан. Дэлгэцнийхээ хөлийг авсан байхгүй юу? Тэгээд офисоос гарчаад би компьютерийн дэлгүүр орсон. Компьютерийн дэлгүүрээс юу авсан санаж байна, guys. Шинэ ком авлаа, guys, дэлгэцтэй хамт. Тэгээд хамгийн сүүлийн бичлэг хийснээс хойш бараг 4 цаг өнгөрсөн юм байна. Тэгээд гэнэт баахан юм болоод шууд компьютер авчлаа. Тэгээд гоё нүү, одоо гэртээ очиж байгаад угсраад setup хийгээд бэлэн болгоё доо. Гэртээ комгүй байх бүр аймар хэцүү байгаад байсан надад. Holy moly. За, тэгээд манай гэрт уулзацгаая. So everything is going right now, bro. Yeah. Болтнууд нь олддоггүй, ер нь дутуу юм байна. Энэ болт, энэ жижигхэн болт бол энэ хоёр монитор армд бол хүрэхгүй байгаа даа. So guys, finished product. Ooh. Damn. Looking good, gang. Тэгж байгаад нэг setup видео хийгээд ер нь одоо танилцуулах байхаа. Such a crazy day. So much has happened. So энэ vlog-ыг үзсэн та нарт баярлалаа. Хэрвээ дуусгал нь үзсэн бол тэгээд бүтэн шимслэлт хийчлээ бүр, what the fuck. Энэ болно гэж юусоо төсөөлж байсангүй. За, тэгээд дараа дараагийн stream, бичлэг юу юу ч байдгийн. I'm coming back, bro. I'm coming for all. So stay tuned, guys..